Сайн байна уу? За өнөөдөр чинь бид нар гаргацны аппликейшн ашиглан зураг зурхаа байгаа. За ямар аппликейшн програм ашиглах вэ гэхээр 3D-гээр зурдаг зургийн програм ашиглах байгаа. За эхлээд бүгд та нар гаргацныхаа App Store-оос за багшихаа хэлж байгааны дараах аппликейшнээ суулгана. 5D Planner за Home гэж ингэвэл Home Interior Design гэж гарч ирнэ. Гараад ирлээ. Planner 5D Home Interior Design Creator гэдэг аппликейшн байгаа. За энэ аппийг татаа суулгах чинь хаацсан дээрээ. За ягаад энэ аппийг ашиглаж байгаа вэ гэхээр бид нар барилгын зураг зөв хичээлүүд үзсэн байгаа. За барилгын зураг зөв хийц элемент, план зураг зурах, аа мөн 3D орон зайд төрс бий болгох гэдэг. За энэ хичээлийнхаа ур чадварыг баттахын тулд за энэ програм дээр ажиллах байгаа. Билэн project дээр ажиллая. Плана зурч нь. За плана зурхтаа яаж зурх вэ гэхээр эндээс өрөөний сонголтод юм билэн байгаа. За энэ өрөөний план зургуудыг яаж жишээ авч зурж болно. Дараагийн сонголт дээр болонгууд. За барилгын план зургийг зураад за хаалга цонх арк энэ гараж тэ. Эдгээр энэ хийц элементүүд энэ дээрээс авч сонголт зурж болно. За дараагийнх нь. За эндээс байшин доторхууд тавилгуудыг эндээс сонгож болно. За үүдэн сандал ширээ ам офисын тавилгууд гал тогоо угаалгын өрөө за гэрэл за телевизэр гал тогооны хэрэгслүүд компьютер гэх мэтчилэн зүйлийг эндээс сонгож авч бидэн зурж болно. Дараагийн хэсэг бол за эндээс мөн гадна тогтчлтын хэсгүүдийг бэлгээр авч үз зурж болно. Бэлэн мод гараж за гадна гэрэлдүүлэг гэрэл за сүудрүүлч зэрэг эндээс сонгож зурж болно. За маш ихэнх сонголттой. Эхний хэсгүүд дандаа room сонгож болох хэсгүүд, дараагийн хэсэг нь construction. За хийц элементүүд тэндээс сонгож зурж болно. За энэ дээрээс интерьерийн хэсгүүдийг сонгож болно. За эндээс нь extrude цаг хэсгүүдийг сонгож болно. За энэ дээр 2D, 3D гэсэн сонголтууд байгаа. За 3D сонголтоор хөтөлөөрэй. Гурав дэхэр плана зурсан байна. За ингээд чөлөөтэй татгнаа вэ гэсэн зүйлээ гүйлгээд томруулад тэргүүлээд авч болно. А энэ зурга яаж хадгалдаг вэ гэхээр за энэ дээр байгаа камерын зургийн дээр очиод скриншот хэлбэрээр ингээд хадгалаад авдаг байгаа. За рендерлж байна ингээд. За энэ дараагийн хоёр нүдний зургтээ хэсэг дээр бүр томор ингэж харах боломжтой. Ойртуулад дурандаад. Харах юм бол энэ хоёрын дотоод давхарсан хэсгүүд дээр за нэг давхар байшин зурх уу, хоёр давхар байшин зурх уу гэдэг ингээд add floor гэдээ сонгож болно. Энэ 3 зэг дээр очих юм бол settings руу ороод за project дээр файл нэрээ өгж болно. За project-ийн background-ыг бас сольж болдог байгаа. За зүлэг байх уу? За ийм координатыг хавтах байх уу? За мөн чулуутай зүлэгтэй хэсэг ингээд яаж зурх вэ гэдэг өөр сонголтууд байгаа. За мөн эндээс инчээр зурх уу? Сантиметр, миллиметрээр зурх уу гэдэг. За 3D-гээр за төрсний сонголт метр гэдэг эндээс сонголтуудаа өөрчлөлт зурж болно. Шинэ прожект дээр ажил хийдүүлээ. Нэг хоёр өрөөний план зураг ашиглаад за хаалга цонх цөөхөн элементэр 2D болон 3D план зураг зурж харуулъя. За түлхэ ашиглалаа. За эхний түлхээс нэмэлтэр өрөө сонголт зурна. Дорглоод ирлээ. За ингээд байшинг байна. Ерөнхий план бэлэн болж байна гэсэн. Хийц элементүүдээ сонгож эндээс. За цонх хаалга арк гурыг ашиглах шин. Жижиг өрөөтэй хэсэг дээр бол нэг цонх сонгоч нь сонгоч нь за цонхны сонголтууд бол за өөрсдийн сонголтоор за хаана яаж байршуулах зүгээр бэ. За энд нэг цонх байршуулжээ. Энд нэг том цонхыг нэг дээр цонх тэг сонгоод энд нэг цонх байршуулжээ. За дараа нь хаалганы сонголтыг хийдлээ.
За энэ аркнаас сонгоод өрөөнийх голд нэг арк барьлуулчихье. За энэ гадна халах. Багшлах хэрэгтэй. За энэ халах тохиомжтой юм шиг байна. За энэ хэсэгт гадна халах барьшилчих. Мөрөө гэж удаад энэнийг барьшилчих. За өөр тавилга сонгохоор бол за арчгаад за энэ бүдэнт хэсгээс энэ бүдэн сонгочих тийм өөрийнхөө гол барьшлаад хашаа харуулж байруул зохимжтай байна гэдэг. Тэгээд зугаас харах хэрэгтэй. За мөн хэмжээнээс шилтгалаад 76-нд тохируулаад хэмжээгийн том жижиг болгож болох байгаа. Энэ компьютер ширгэнээс л оруулчих. За энэ бүлэн барьшилчих. За ингээд 3-ийг нэг болж байгаа процесс нэг харж хэдүүлээ. Сая зурж ирсэн зураг маань иймэрхүү үйл явцтай болж ирэх гэдэг. Зурж авах явцтай бас харч үз зүгээр. За энэ сонголт руугаараад за задах зүйлэн эсвэлжлэх байгаа. Бэкграунд хэсрүү. За ингээд нөгөө зүлэгтэй болгочлоо. За нэг иймэрхүү та харагдаж байна. Өөдө та нар за өөрсдийн сонголтоо ямар ч дүрс хэлбэртэй байшин зурж болон дотор тогтчдыг өөрсдийн хүссэн зураар тогтчилж болно. За ингээд програм ашиглан 3D-гэр ялгаа юм план зургийг зурцгаана.